Сайн байна уу? Сайн байна уу? Та хэн гэж нэртэй? Дорж гэж нэртэй. Түнхнээ аймгийн Харьяангуд нутгийн 31 натай мөнгөн чулууны дархан гэж мэргэжилтэй, тэгээд но совсем на хаяхан захалж байна ийм ажил хийж тэгээд. Ямар тодорхой өгөөд та нар мөнөө хаана байна, юу хийж байна? Мөнөө Улаанбаатарт, Монголд байна, тэгээд энэ ажилдаа энэ мастерскойн если хандаа бол тэгээд мастерскойн тэгээд ажиллах газрымны в общем-то. Юу гэдэг юм та? Юм гэхдээ ногоон хар чулуугаар элдэв юм хэнэвдээ ийм бугуувч юм дээ, ийм эрси юм дээ, Будда шашны эрсэнүүд 108 ширхэгтэй шарикууд байна, тэгээд ийм юм хэнэвдээ элдэв юм хэнд мөнгөөр юм хэцэнд ийм бэхлэг юм гартаа өмдөх ийм кулон юм хэнэвд ийм гэнж юм мөнгөөр элдэв юм хэнэвд. Хүн их манай юу гэсэн үг мэдэхээрэн тэгээд ийм интервью зангаар юм гүшүүлж байна л да. Хэзээ яагаад ийм хар чулууны дархан болоо юм та? Бір жыл болж байна. Жыл болж байна. Тэгээд ийм юм хийж захалаар вообще заахнаа тэгээд ийм мелкая моторика ажилдаг юм гэхэд дуртай байгаа бага хандамны олон гэртэм юм дугуйнууд байгаа, велосипеднууд багшахан тэгээд тэрний ход зудалж хаяад тэгээд цуглуулж чаддаг тэгээд миний аав намайг тэрэн төлөө ход хараах байшан зудлаад цуглуулж чаднагаар гэж тэгээд заахнаа тэгээд би бага наанаа тийм велосипед юм зудлах юм дуртай, нэг магнитофон юм байвал тэрний бага зудлаад досон юм байна гэж харах дуртай байх шам тийм. Аа, ямар сонин бэ? Пластилин юм хийхэд дуртай. Тийм юм байх шангалда заахнаа. Аа, хар шулуун тухай миний ханахаар хар шулуун нэг нахан цом 2000-аад онуудаар бий болгон тэгээд хүмүүдээ шагнахад нэг Джек Лондоны нэг одоо хёнууд чинги байхаа. Хүмүүд тэр хадар руу оршоод, хохор руу ороод тэнд нэг гоё шулуу олоод тэр гоё шулуугаа худалдаад л амаргүй баян болох гэж. Тэгээд тэр гоё сагнаш дүүшв. Тэгээд мөнөө игээд гоё олднуудын хэд хайшин нэмалнад. Но нэмалнад, но тэгээд таны ороход нэ харахад нэ захиалга гэхэд нэ тэгээд их дуртай хүлээж байхад Улаанбаатар руу ирээ болоод нэ угтаад аваад мастерской руу асраад юм харуулж байхад баяртай баярлаа..